За сүүлийн жилдүүдэд гал түмрийн дуудлага ихсэн ганц шалтгаан нь бол одоо энэ цогтой үнс норма хийх тагтаас түмэрс байхгүйгээс ард иргэд маань их гал түмэрт автаж шатсан байгаа. Судалгаанаас үзэхэд 2015 онд 737 гал түмрийн дуудлага гарснаас 50% нь одоо зөвхөн энэ цогтой үнс норма тагтаас түмэрс хийгээс шалтгаалж гарсан байгаа.